За сэмцхэн үү шинэ дугаартай тавтамаар л яй. Юу айтхандаа. За энэ удаагийн дугаар дээр Энэ удаагийн дугаарын хөтлөгч өсөө. Тийм. Тэгээд оролцогч аанда. Тийм. Бид хоёр ер нь бол нэг өөрсдийнхөө мэдхгүй сэдвийн талаар гэхдээ өсөөгийн надаас арай дээр битэж байгаа сэдвийн талаар ярих гэж байна. Үнэ. За. Тэгэд энэ ямар улбаатай вэ гэхлээр бид хоёр нэг Q&A явуулсан ч хүмүүс нэг асуултан дээр нь хоёрын MBTI юу вэ гэжээс аахгүй. Тэгээд MBTI-ыг одоо тэгж амар нэг ач холбогдол өгдөггүй гэх юм уу? Чи бас тийм л бах тий. Тэгээд явж оюутан байх майхтаа нэг ганц хоёр өгчээсэн. Тэгээд минийх бүр ингэж шал өөр нэг үдсэн чинь бүр нэг өмнөх байснасаа шал өөр болчныг гарч ирсэн байхгүй. Тэнгүүт нь нэг санагдаж манагдаад байхгүй. Дулаан болооч гэж бод сэтгэл төржсэн тухай дээ. Гэхдээ яг угаасаа ингэж өөрчлөгдөж болдог зүйл байгаа байхгүй. Тийм тэгээд нэг сүүлийн баг хэдэн жил өрөөсөө огт ач холбогдолгүй. Тэгээд үзээгүй байсан зүйл. Тэгээд тэр асуултан дээр ирсэн байсан чинь би нэг шин бүр ингэ цаг гаргаж бөглөж үзээд тэгээд гарсан хариуг нь зөвөр нөгөө өөр сонирхолтой байдлаар гуглаж харсан чинь одоо ийм MBTI-тэй хүнтэй болцох санаа гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү юмнуудад сонирхолтой санагдаа зөвөр ярилцж үзье гэж бодсон. Тийм. Тэгээ нэг паянтай. Би тэгэл энэ чинь нэг 16 personalities гэж хайгаад нэг тийм .com би нэг сайт дээр үздэг байхгүй юу? Ер нь бол үнэгүй. Тэгээд ингээд нилээд асуултанд хариулж агаад хариу нь гараад ирдэг. Маш товчоор. Тэгээд дэлгэрэнгүй бүр ингээд тийм deep insight харах юм бол авахыг хүсэх юм бол ингээд мөнгө төлөө авдаг байхгүй юу? Тэгээ би personalities гэж хайгаад хариулаад яваад байлаа. Тэгсэн чинь таны хариу гарлаа. Хариугаа харахын тулд $1 төлнө үү гэдэг байхгүй юу? Тэгээ би за ингэж их юмд хариулчаад $1 харамлаад яах вэ гэж бодоод шууд $1 төлөх дээр нь орсон чинь картын мэдээлэлээ оруулах юм байгаад. Тэгээ би картын мэдээлэлээ оруулчаад миний мөнгийг татчаа харсан чинь тэр нь MBTI биш байсан. Зүгээр л нэг юм тестээс MBTI-тэй маш төстэй зүгээр нэг юм арай. Persona coach үлээ юу лээ. Тэгээд тэгэхээр манайхаа хэрвээ та яг хүмүүс ихэвчлэн мэддэг гэхдээ мэдгүй зүгээр бид хоёрыг сонсоод сонирхож үзэх гэж байгаа бол нөгөө 16 personalities гэдэг сайтаас үзээрэй. Наа чиг өөр сайтаас мөнгө төлөөд одоо илүү зардал болох үе гэж анхааруулах гэсэн юм аа. Тэгээд паянга яриаг байна. Oh my god. Тэгээд бижсэн чинь миний данснаас нэг $20 татагдаа явцдаг байхгүй юу? Тэгээ гайхаад тийм юу юм бол гэсэн чинь нэг юм personality яасан гэсэн юмнууд дутахтай. Тэгэхээр энэ MBTI чинь ингээд мөнгө татаад идэм бах та гэж бодоод би тэгсэн чинь MB нөө тэр яг original сайт нь биш нөө миний $1 авсан сайт байна шүү дээ. Тэр ингээд нөгөө нэг картын мэдээлэл оруулахдаа доор нь маш жижигэр та яг одоо ингээд $1 төлөөд авах гэж байгаа чинь ингээд нөгөө нэг юм monthly subscription-ыг бас yes гэсэн үг шүү гэдэг маш жижигхэн текст байсан байгаа юм да. Арай. Тий энийг л харуулах гэсэн. Тэгээд төвшөө загнуулаад. Тэг би нөгөө мөнгө татагдчихаар нэг гайхаад. Тэгэл ер нь тиймэрхүү юм болсон байвал төвшөөд ингээл уцаа гэдэг байхгүй гэсэн цаа чи ингэж харж байгаа л ийм сайтаас ингэсэн байж тээ яа. Тэгээ одоо энэ тэг хамгийн зөвүүн нь нөгөө нэг юу яадаг Apple-ийн нөгөө нэг subscription гэдэг чинь тэрэн донд ерөөсөй байхгүй зүгээр сайт руу бүр ороод хүсэлт илгээгээд тэгээд subscription cancelцдаг. Ямар төвхтэй. Тэгэхээр ер нь тиймэрхүү бизнесүүд ер нь амар их байдаг. Тэнгүүт ингээд хүмүүс ингээд жоохон гадаадд ч гэсэн ингээд хүмүүс жоохон гомдох гаргахаар ингээд манай энэ анхааруулга байсан штэ гэт. Та энийг дарснараа ингэж гэсэн үг штэ гэдэг текст нь байсан гэж мэгдэг. Тэгээ ер нь бол ингээд хүмүүс нөгөө нэг subscription хийчихээрээ нөгөө cancel хамартаа л яваад байдаг. Тим ер нь нэг жоохон юуны бодлоготой. Хүмүүсийн тим залгуулдаг тим бизнесүүдтэй маш их байдаг юм байлээ. Данснаас гинт ингээд тийм $1 мөнгө асагдах үнэн хөгийн ядаргачтэй ёо. Би бас сая сүүлийн 2-3 сар бараг тэгж 200-300 мянган төгрөг өрсөн баха. Үнэ. Нэг тим юмд ингээд ороод Canva манаг зүгээр үзэж чагаад сарын $30 төлж мэлцсэн ёо. Тийм амар ядаргаатай зүгээр нөгөө free trial-ыг үзчихэл canceled гэж бодоод мартаад амар их мөнгө явуулдаг те. Ёо. За сэдв маань юу ч болж байгаа. Эхлээд хоёлаа юу ах вэ? Би биенийхээ MBTI. Би ярин одоо өсгийн ч мэдэхгүй болохоор би тийм гэж мэдэхгүй байгаа. За ер нь бас мэдэхгүй хүмүүс сонсч байж магадгүй би товчхон хэлээд өгөх юм уу? Мэдэхгүй байна. MBTI нь болохоор яг ингэ товчхондоо бол 8-1 юм зан төлөвийг
аль нь вэ гэдгийг илэрхийлж байгаа уртлын үсгийн товчлууд байгаа байхгүй юу? Яг гоо ингэж тайлбарлах нь за яг гоо болох юм. За эхний үсэг нь болохоор E эсвэл I байдаг. E нь болохоор extraversion эсвэл introversion. Нэг бол ийм амар гадагшаа, нөгөөх нь илүү дотгошоо. Энэ хоёрын аль нэг нь байна гэсэн үг. За тэгэнгүүт дараагийнх нь болохоор sensing эсвэл intuition гэдэг хоёр үгний товчлол буюу S байна эсвэл N байна. Sensing нь болохоор илүү нэг юм бодит мэдээлэлд илүү анхаардаг. Intuition нь болохоор нэг юм зүүн совиндоо тулгуурладаг. За дараагийнх нь болохоор шийдвэр гаргалттай холбоотой. Thinking буюу T байна эсвэл feeling буюу F байна. Thinking нь илүү нэг юм логиктой, баримтанд тулгуурлаж шийдвэр гаргадаг бол feeling нь илүү юм сэтгэл хөдлөл. Тэгээд өөрийн нэг үнэт зүйл мэдрэмжэндээ тулгуурлаж шийдвэр гаргадаг гэсэн үг. За дараагийн ингээд 3 үсэг болчихж байгаа. 2 сонголттой. За дөрөвдүг нь болохоор амьдралын юм аяг. За энэ дээр болохоор judging буюу G байна. Эсвэл perceiving буюу P байна. Judging нь илүү нэг юм tight юм төлөвлөдөг зохион байгуулах төрлийн талдаа. Perceiving болохоор илүү юм уянгатан тухайн үеийн нөхцөл байдалтай тулгуурлаад одоо юм уянгатан л гэсэн үг юм. За би тэгвэл илүү extravert учраас E юм байна. Илүү нэг сэтгэл хөдлөлтөд тулгуурлаж шийдвэр гаргадаг учраас F юм байна гэх мэтчлэнгээр маш товчхондоо ингэж нөгөө MBTI гаргаж болно. Гэхдээ бүр яг юм deep down те бүр юм гүнзгий үзье гэх юм бол тэр нөгөө асуултууд нь хариулаад явах юм бол ер нь нөгөө мэдээлэл нь ч гэсэн амар гоё дэлгэрэнгүй гараад ирдэг юм байлээ. Тэгэхээр нэг жоохон цаг зарцуулж харна гэсэн үг. За тэгээд нөгөө дөрөв үсгээ тодорхойлчингуудлаа дотроо дахиад хоёр төрөл байгаа. A буюу assertive, нөгөөх нь T буюу turbulent гэсэн хоёр төрөл байгаа. Assertive гэдэг нь болохоор одоо яг хоёлаа ижилхэн зүгээр нэг MBTI-тай байлаа гэхэд ардаа хаалтан дотор нэг бол T эсвэл A байна гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр A нь илүү өөртөө итгэлтэй байлбарна. Тэр MBTI-ийнхаа. T нь болохоор арай нэг юм insecure. Жохоо өөртөө итгэлгүй тална гэсэн үг. Тийм. За, товчондоо юм байна. Тийм ээ. Тэгээ би болохоор 9 болохоор нөгөө гоё уртугаар гоё үтсэн байгаа. Би болохоор сая таксинд ChatGPT-гээс миний MBTI тодорхойлоод өгөөч гэсэн чинь надаас 4 одоо VS гэсэн асуулт асуугаал чи ийм юм байна гэсэн. Тэгэхээр ийм хоёр өөр experienceтэй MBTI үтсэн кейс гэсэн үг. Тийм. Тэгээ одоо болохоор хоёлаа би бинийхээгаа таа тий. За тэгэнгუთ надаа эхний үсгээр нь шууд бодоод таачих уу? Харин тэгжэл таа гэж бодож байна. Гэхдээ бас ингэж харж болтыг нөгөө нэг MBTI types гингүүд эн чин 4 ингээд нэг 16 төрөл гарч ирнэ гэсэн үг шүү дээ. Ийм 16 төрөл байна гэсэн үг байхгүй юу? Тэнгүүд энийг ингээд дотор нь ингээд нөгөө дөрөв ингээд яг ижлэхнээр нь ерөн төстэйгээр нь ингээд ангилцдаг юм байлээ. Analysts, diplomats, sentinels, explorers гэх нэг юм багцлаад гэх юм уу? Энэ дөрвөө ойролцоо гэсэн үг байхгүй. Тэгээ тэрийг ингээд хараад тайлбарыг харахаар нэрээ бас хүнийг тааж болохоор юм билээ. Тэгээ төвшөө харж ирсэн намынхаа бүр яг таачдیں۔ Үүсгээс өмнө. За. Бацаа. За эхлээ би хэлэх юм. За би чиний MBTI-ыг ISFJT гэж бодож байна. Оо, girl. Таацна уу? Дахиад хэлдэ. ISFJT. I extrovert. ES. Тийм үү? ESFJT юм уу? Вау. E гэж үү? E байлээ. Тэгэд минийх ихэвчлэн E байдаг байж байгаа. Тэгсэн хугацаанд A юусан ахгүй нөгөө өөр гарсан гэсэн үедээ A болчихсон. Тэгээд би өөрчлөлт юм бата бла бла гэд нэг MBTI тоохоо болоод өнгөрцөн ахгүй. Тэгээ сая үтсэн жоо буцаад E болцсон лээ. Тэгэхээр эндээс харахаар бас ингээд амар үнэ юм шиг заяа. Тэр нэг A гарсан үед би бүр ингээд миний үед ингээд яг хувь хүний үед амар өөрчлөлттэй байсан. Илүү нэг юм амар дотгошоо болол амар хүн боди болж болоодсэн үе гэх юм уу? Вау. За би бас чиний уртлын нөгөө EI дээр амар эргэлцсэн. За. Бусдын таарчаасаа гэж хүсэж байна. За тэгтээ INTJA. No. Нэг үсэг зөрж байна. За. Тийм. INFJ гэхдээ T. Тийм. Би чамайг
хамгийн ихтгэлтэй байсан юм нь аль ч MBTI байсан нөгөө нэг ихтгэлтэй хувилбар гэж бодсон шүү дээ. Турбулент нь биш assertive гэж бодсон. Аха. Би голын хоёр юун дээрээ ер нь амар эргэлзээд байгаа юм. Чи тэгтээ юу ачих? Дахиад яг үзчих. Үгүй тийм гарна гэж юу? Би чамайг нөгөө insecure хувилбар гэж бол бодохгүй. За. За тэгвэл одоо өөрсдийнхөө MBTI-уд руу орох уу? За. За. Яад юм байна гэж юу? Тийм. ChatGPT болохоор Яа. навайг нөгөө анх удаа үзэж ийн гэсэн чинь миний MBTI-г ингэж хэлсэн байна. INFJ нь зүнч гэж нэрлэгддэг хамгийн ховор MBTI төрлийн нэг гинэ. Дэлхийн хүн амын ердөө 1-2% нь ийм байдаг гэсэн судалгаа байдаг. Тэд ихэвчлэн хүмүүст сэтгэл зүрхнээсээ анхаардаг, хувийн зорилго үн цэндээ үнэнч, уран бүтээл сэтгэлгээтэй, чимээгүй удирдагч байж чаддаг. Зарим алдартай INFJ-үүд нь болохоор Carl Jung гээд MBTI-ийн онолын суурийг тавьсан хүн өөрөө ийм INFJ, Taylor Swift, Lady Gaga, Martin Luther King гинэ. Тийм. Тэгээд хэрвээ сонирхож байвал би чиний INFJ төрөл дээр үндэслэн ажил харилцаа, бүтээлч байдал гэдэг илүү дэлгэрэнгүй зөвлөмж тайлбар өгч болно. Хэлээд өгөөрэй гинэ. Тэгээд нөгөө нэг юун нэрээ сайтн дээрээс нь асуултанд хариулаад үр дүнгээ харах юм болохоор нөгөө нэг амар дэлгэрэнгүй гарч ирдэг юм нь яг хувь хүний хувьд юу юм хосын харилцаанд орохоор ямар байдیں۔ Ажил мэргэжлийн үед яадیں۔ Карьер нь яадیں ингээд гаргаад ирдэг. Тэгээд хамгийн давуу тал нь одоо давуу талууд нь сул талууд нь гэж гаргаад ирдэг. Тэгээд амар зөв ингээд давуу тал дээр нь гэж явж байгаа сул тал дээр нь бүр ингээд амар гашуун үнэн бидэг гэж юм. Энэ удаагийн MBTI үзэх дээр тэгэж байгаа юм шиг санагдсан. Тэгээд дээр нь нөгөөнийг нь одоо extrovert, introvert гэдэг төсөөнүүд шүү дээ. Тэрийг нь яг ингээд хувьчлаа гаргаад ирдэг. Хүн яг бүр ингээд 100% extrovert байна гэж байхгүй. Тийм болохоор одоо минийх жишээ нь 51 байгаа байхгүй. Энэ хүмүүсийн хувьд амьдрал нь бусадтай хуваалцах үед хамгийн сайхан байдаг. Эдгээр хүмүүс найз нөхөд, хайртай хүмүүс, хөршүүд, гэр орон гих зэрэг одоо ийм community одоо community-гийнхаа үндэс суурийг нь бүрдүүлдэг хүмүүс. За тэгээд үний эрэхтэй ингээд хүн болгонтэй ийм найрсаг сайхан ийм одоо saintтэй ийм одоо гээрлийн байдалтай байгаад байдаг юм уу гэхлээр үгүй ижил үнэт зүйлтэй үзэл бодолтой хүмүүстэй ойр дотны харилцаа тогтоох магадлал одоо илүү байдаг. За ингээд маш товчхондоо хамгийн том давуу тал нь юм амар caring. Тэгээд хамгийн сул тал нь болохоор маш юм шийдэмгий бус өөртөө шийдэмгий бус өөртөө итгэлгүй байдал. Тийм. Өөртөө маш юм хатуу тэгээ нэг юм юу байхыг шаарддаг. Дөрмийн дагуу байдаг гэсэн үг юм уу? Нэг юм шаардлага тавьсан байхаараа шаардлагын дагуу амьдрах гэдэг гэж. Өөрөөсөө юм төгс юмнууд үсээд идэг. Тийм. Сул талууд нь бусдын бодлыг хит их бодож шүүмжлэлд имзэг ханддаг. Тэгээд өөрийгөө хит их золиослдог, хит их санаа зовдөг. Ялангуяа тий хувилбар нь бүр илүү санаа зовнотгой. Тэгээд заримдаа хит удирдлагатай болж нөгөө бусдад зай өгөхгүй байж мэднэ. Тэгээд бусдын сэтгэл хөдлөлийг маш сайн мэдэрдэг тул халамжтай найдвартай хос байж чаддаг. Гэхдээ өөрийг нь хайрлаж үнэлж байгааг мэдрэхгүй бол гомдож сэтгэлээр унах нь илбэг. Тэгээд энэ л болохоор би яг нөгөө нэг амар санал нийлж байгаа хайлайт гэсэн хэсгүүдийг нь бүгдэг авчихсан. Ийм MBTI-тай хүнд ийм ажил тохирно гэж гарч ирж мэрээ. Тэр нь амар хөөрх юм бэл. Тийм ээ. Тэгээ би ямар багш болмор санагдсан гişнээс. Тийм. Энэ нөгөө INFJ дээр бас нөгөө ажил мэргэжил гэсэн чинь сэтгэл судлаач, уран бүтээлч, сургалт боловсролын төрлийн хүн, нийгмийн ажилтан, маркетинг, брендинг гэдэг. Nice. Тэгээд хувийн харилцаан дээр болохоор ихэнхдээ сэтгэл хөдлөлөө гүн мэдэрдэг ил гарах нь ховор, гүн чин сэтгэлийн харилцаа хайдаг бөгөөд жижиг сажиг ярианаас илүү утгатай харилцан ярианд дуртай. Ямар инээстэй. Бүтээлч байдал гэснээ INFJ-үүдийн давуу тал бол төсөөлөх чадвар өндөр дотоод ертөнц баялаг, бодлоо дүрсэлж утга агуулгатай зүйлсээр дамжуулан илэрхийлэх дуртай. Жишээ нь подкаст бичвэр гинэ. Nice. Сэтгэл мэдрэмжээ нээдэг агуулга төрлийн видео контент, storytelling. Тэгээд юу юм бэлээ? Чинийх саяных болохоор алдартнууд нь хийх юм байсан бай. Алдартнууд нь нөгөө үүсгэн байгуулагч нь зохиосон хүн нь Taylor Swift, Lady Gaga, Martin Luther King. Бас нэг юм.
цаанаасаа нэг өөр юу хүмүүс юм тий. Тэгээ нөгөө юу юм нэлээ одоо нэг юм celebrities гэж хайхаар одоо жишээ нь нэг хүн одоо тодорхой хугацаанд өөрчлөгдөж болоод байгаа шүү дээ. MBTI тийм болохоор би яг юм бас жоох учир дутагдaltaй байгаа байхгүй юу? Тийм киноны дөрүүд бас гаргаж ирж байсан надад амар таалагдсан. Дүр чинь ингээд юм хизээч хувиршгүй тийм биш болохоор хувиршгүй юм байгааз. Тэгээд миний амар relatable болсон хариу нэг байсан нөгөө нэг Game of Thrones-ийн Sansa Stark заяа. Тэгээ Cersei хоёр. Санса чи нөгөө Stark-ийн өндөр нь том их чинь. нөгөөх нь нөгөө нэг амар хатан. Cersei. Вау. Тэгээд би хамгийн сонин ингээд нөгөө Game of Thrones-ийг үзчихэд Сансатай бүр ингээд амар relate хийдэг байхгүй би ингээд яг хонийхаа үед тэгснээр Cersei-тэй амар дургу үзэж явж ирсэн хамгийн сүүлийн season-ус дээр Cersei бүр ингээд амар ойлгоод амар нөгөө хамгийн дургу байсан дүр маань амар дуртай дүр болж дуусчихсан байхгүй Cersei. Тэгээд тэр хоёрыг гарч ирсэн чинь бүр улам ингээд шаргас босоод ёо. Ингээд чи киноны дүр гэж хайдаг. Game of Thrones дээр болохоор андаа Jon Snow заяа. Тэгээд юун дээр Avengers дээр Loki бас Thor. Надаа энэ хоёр амар relate хийдэг юм. Тийм ээ. Тийм. Надад яг Thor гэсэн ч юм бүр амар relate хийж байгаа юм даа тах юм. Яагаад тэгж байгаа юм бол? Яг ингээд өөртөө ихтгэл амар харизм мэдрэгддэг төрлийн дүрштэй. Loki ч гэсэн ерөөхдөө нэг тиймэр дүү. Гэхдээ бас ингээд цаана амар нэг юм юу байж зөөлөн тал нь тийм. Гэдэг талаараа амар relate хийж байгаа юм шиг л санагдлаа. Сонирхолтой л юм байна. Чи нөгөө Little Women-ыг үзнэ үү? Үзэж байгаагүй. Тэрний энэ бас надад чамтай амар таарж байгаа юм шиг санагдаж байна. Яагаад ингээд яг ийм дөрүүд гарч ирж байгаа юм бол гэхдээ нэг юм амар юм хүчрэхэг юу хэрнээ цаанаа нэг амар тийм султаалтай амар тийм зовцсон дөрүүд байдаг шүү дээ. Тийм дөрүүд гарч ирээд байгаа юм. Тэгээ та нөгөө нэг хэрвээ ажилласан бол нөгөө Inferno дээр айгүй их юм. MBTI чи юу юм гээл. Тийм жоохон ярианы сэдв болох гэдэг шүү дээ. Одоо date хийж хахад ч юм уу те. Тэгэхээр хэрвээ болцох чивэл бас нэг юм MBTI ярилцвал тийм. Хэрвээ мэддэг хүмүүс хоорондоо ярилцах бол бас гоё ярианы сэдв болж болохоор газ. Тэгээ дээр нь заавал date-н дээрээ ярихгүй маа гэхэд наан нь өөрийнхөө date-ийн одоо MBTI-г мэдчих юм бол одоо гоё date-ийг гоё өнгөрөөж болох үс юм шиг санагдсан. Тэгээ нөгөө хоорондоо тохирдог MBTI-уд гэж байдаг л хата тий. Одоо би зүгээр ингээд надтай хамгийн тохирох MBTI-тай хоссон юу гэж тавилц гарч ирэх юм байна тий. Тэгээд хоёлоо одоо ингэв. За. Би нэгээ date-нд урах гэж байна гэж төсөөлөөд. За. Би чамайг юм хийгээд ингээд ингэмээр байна гэдэг date-ний proposal би биндээ тавья заяа. MBTI-аар нь хайж байгаа. За тэгээ. За. Монголч те date-ний айдаа чинь. За. Реалистик байна штэ. За. Болцлоо. За зах. Ой. Өөргөө амир эрэхтэй өнөр мэдэрч авчихсан. Би бас тэгээд хай нэг юм яг бараг өөрийнхөө ингээд нэг юм одоо мөрөөдлийн дэйтүүд байдаг штэ. Тэрийг яг хэрэгжүүлэх гэж байгаа чинь эрэхтэй талаас нь. За. Бид та одоо азаа биш штэ. Яг single андаа болцоонд урьж байгаа пропоз штэ. За тэгээд за та хоёр бит хоёрын болцооны хинтэн явахаа бичээрэй. Тэгэнгүүт яг одоо юу гэх. За. За чи эхлэх үү. За би инхний хоёулынх нь болцоогод амар ихтэй эхлэн заяа. За 11 юм уу 12 үед ч юм уу заяа. Тэгээ би нэг гэртээ өөрөө эм сэндвич юм хөөрхөн юмнууд бэлтцэн очин заяа чам дээр. Тэгээд гэрээс ч очиж аваад. Ягаад зүс энийг ятаа. За. Ямар муухай эргэтэйлэг мэдрэмж. За. Тэгээд бид наан чамд нэг юм одоо юм парк дейт хийх гэдэг нэг хэлсэн байгаа заяа. Тэгээд гэрээс ч очиж аваад тэгээд хоёлаа замаараа кофе шоп ороод өөрөөсөө уух туртай юмнуудыг авчаад тэгээд Рио парк орно заяа. Тэгээд энэ үед цаяагаар маш чухал. Маш дулаахан айгуу гэхдээ нэг тийм амар одоо нартай хаалга биш. Нэг тийм хаврын гой дулаах өдөр байдаг та. Тийм өдөр энэ заяа. За тэгээд Рио парк дээр ингээ нөө гэрээсээ бэлдэж ирсэн хөөрхөн дэвсгэртэй ингээд уух гад авцсан байгаа юм хүмүүс сэндвич менючаа гаргаж гоё. Одоо breakfast lunch хоёрын дундах нэг юм хийж идчихэд энэ үед хийх хамгийн чухал юм бол жоохон сууж иж болно эсвэл ингээ хамтдаа алхангаа ингээд маш юм meaningful юм ярих хэрэгтэй заяа. Quality time.
Тэгээ энэ үед одоо энэ болцоог аврах юм бол одоо харилцан яриагаа. За тэгэж явж агаад өдрийг сайхан өнгөрүүлчихэд хоёлаа cat cafe орон заяа. Муурны кафе орно. Муурны кафе орж жоол муурнууд эрхлүүлж ингэж байж агаад оройн айгүй гоё амттай хоолны газар нэг жоохон одоо тийм хит орой биш. Одоо динерийн жоохон наахан цагт гоё хамт хоол идчихэд буцаад гэрч өргөж өгнө. За. Ийм дэйт айж юм байна. Яа, ингээд сонссон чинь ингээд дейтэнд явж байгаагүй юм шиг санагдаад байна. Одоо ингээд нөгөө азаатай ингээд хийж байгаа дэйтүүд болохоор ингээд юу хийх гэж байгаа мэдсэн. Хоёлаа тийш яваад тэгээд тэгчээ. Ингээд аль альнийхэн санаачлага нийлээд ингэсэн. Тэнгуут ингээд яг азаа өглөө намайг гэрээс аваад ингээд юу хийж байгааг мэдчихгүй ингэж байгаа дэйт ерөөсөө хийжсэн ирнэ санахгүй ч магадгүй. Тэгтээ тийм ээ. Тэгтээ яа, sorry азаа. Хийжсэн зөндөө хийжсэн. Тэгтээ ерөн зүгээр амар удцсан юм байна. Зүгээр энэ мэдрэмж нь амар яцсан. Яг хос болчоор нөгөө хамт хийж байгаа дейт гэж бодохоо болчихдог. Тийм. Эсвэл ер нь л тэгтээ дейт хийхэ болчдөг юм шиг санагдсан. Тийм. Тэгээ зүгээр ингээм хамтдаа цагийг өнгөрөөж байгаа нэг өдөр болоод тойрчдөг юм шүү дээ. Дейт. Яг ингээд дейт гэж сонссон чинь азаа бит хоёр энийг хийгээд явбал зүгээр нэг юм гоё өдрийг хамтдаа өнгөрөөсөн болчихно. Тэгвэл ингээд дейт гэж сонсонгууд яг дейт шиг ингээд арай өөр мэдрэмж төрдөг юм. Харин тэгэхээр одоо нөгөө нэг юу гэмдэ. За яг дейтийг эрэгтэй эмэгтэй хинхин санаачилж болно. Гэхдээ эрэгтэй зүгээс ингээд дейт хийх гэж шүү гэдэг нэг юм стейтмент амар чухал юм уу. Тэггүйгээр ингээд яг угасаал ингээд гоё өнөөдрөө гоё өнгөрүүлээ гэж боддог байх. Дейт гэдэг угасаа ойлгож байгаа байх гэж боддог юм шиг байна. Эрэгтэй хүний талаас. Тэгэхээр өнөөдөр хоёлаа дейт хий шүү гэдэг юм амар чухал байхгүй. Гэдэг үйлбэр нөр амар чухал байхгүй. Тэгээд нөгөө төвшөө төрч нөгөө ковид үеэр танилцаад нөгөө хамт хоригдоод мэдэн штэ. Тэнгүүд ингээд бид хоёрын мараа ингээд хамгийн том маргалжсэн юмнуудын нэг нь ингээд би амар нөгөө дейт хийхгүй байна. Чи ингээд санаачлагаараа намайг энэ гэрээс авч гарахгүй байна гэдэг амар гомдол байсан байхгүй. Тэг би бүр уйлаад. Тэнгүүд ингээд би бас жоохон хаарш байсан байж магадгүй. Тэгтээ төвшөөд бүр ингээд хэрвээ чи бид хоёр ингээд юм нөгөө ингэж моментод таарч ингэж одоо ковидын хөл хоригоор танилцаагүй бол ингээд хийх тустай амьдэрдэг ингээд дейт хийж би нэгээ танилцаж явж байгаад үерхэх ийм одоо юу байсан бол би чамайг тоохгүй байх байсан баг. Би төвшөөд хэлжсэн бүр. Тэгэхээр ингээд тухайн үед нэг юм төвшөөс гардаг юм дейтээ санаачлага амар баг байсан гэх юм уу. Тэгээд тэрнээс хойш бүр амар хөрхөн бол. Тэг ингээд төвшөө бүр ингээд нэг юм хоцсай мэдхгүй. Тэгээ бас нэг юм амар одоо миний орох дуртай нэг тийм нэг төрлийн нэг юм vibe-ны газрууд байдаг шүү дээ. Кофе шоп ч гэдэг юм уу, хоолны газрууд ч гэдэг юм уу. Тиймэрхүүнүүд амар сайн мэдхгүй. Тэгээ суугаар өвчж очив. Тэгээ санаачлага амар нэмэгдсэн байдаг юм аа. Тийм ээ. Азаа болохоор нөгөө нэг бит хоёр болохоор яг тустай амьдарч байгаа л одоо хамт амьдардаг болсон. Тэгээ хамт амьдарснаас хойш зүгээр нөгөө энгийн өдрүүд хамт цагийн өнгөрөөж байгаа өдрүүд болчихсон. Тэгвэл тэрнээс өмнө ингээд азаа амар хөрхөн яг юу хийж байгаа хэлэхгүй юмд амар дуртайхгүй өөрөө. Тэгээд тэгж дагуулж явдаг байж хаад. Тэг яг энийг сонссон чинь нэрээ сүүлийн үед их багассан байгаа бол. Мэдрэл. За тэгин гут нь штэ. За миний дэйтний айдаа тань талч юу талдаг юм аа. Би яг юу биш юм байна. Хин нэг нь надаа гэрээсээ хоол хийж авчирч өгсөн надаа нэг чухал биш юм байна. За. Тийм. Тэнд бол би нөх амир вау эффект авахгүй тийм ээ. Тэгээд ирээд Рио парк дээр хиддэг өдөр ах уу? Мэдээж яг ингээд эн чинь нэг жоохон урт хугацааны дейт болох гэдэг шүү дээ. Бараг өдрийн юм шиг тийм. Тэгэхээр амралтын өдөр л энэ хата. Хагасаа өдөр гэж бодвол яг Рио парк байж болж байна. Гэтэ Рио парк бол намайг бас нэг догтлуулахгүй байна. За тэгээд тийм пикник бол хөрхөн байна. Гэтэ би бас пикник дээр учиргүй яг тийм яг дип яриаг пикник хийж хахад өнгөрүүлж одоо өрнүүлж чадахгүй юм шиг санагдаад байна. Тийм үү яа. Зүгээр суугаад яриа биш алхаад өрнүүлвэл харин болж байна. Алхаад л гээстэй. Тэгээд cat cafe биш dog cafe оруулаас болж байна. Тийм үү. Яг нөгөө тижээж байгаа нь л муур болохоос миний бүр ингээд юу байхгүй юу? Нохоо бол бүр ингээд миний ингээд хизээж үгүй гэж хэлж чадахгүй юм тийм нэг байхгүй юу? Тэгээд эхний дэйтээр муур нохооны кафе оруулал би бүр ёо гэд нохоондоо дуртай байгаа боловч тэр залуудаа амар сэтгэл надад үлдээж чадсан юм шиг байх. Тэгээ оройны гой хоолол угаасаа амар чухал.
Тийм тэр хоол амтгүй байвал яана гэж бодлоо. Тэгээ гой хоолнд орчоод хүргээд өгвөл ер нь яг болно. Гэхдээ би бол нөгөө юу биш хот доторх болцоо гэхээс илүү хотоос гараад агаарладаг болцоонд өөрөө дуртай болохоор бас тийм мэдрэмж төрсэн байж зөв. За За би одоо чамайг нөгөө нэг MBTI чаа хайгаад гарч ирсэн дэйтний юмнуудыг хэлье заяа. За. Ер нь бол зүгээр нэг гол keynote нь quality time гэж гарчсан байхгүй юу? Тэгээд нөгөө чамайг мэдхийн тулд зарцуулж байгаа нэг юм одоо болцоо байх юм бол энэ хүнд илүү таалагдсан гэж гарч ирсэн. Тэгээд бүр яг болцооны төрөл гэж хайсан чинь garden park гэж гарч ирсэн байхгүй юу? Тэнгүүд ингээд хот дотор гэж бодонгууд ингээд Риогоос өөр нэг ойлгохтой парк байхгүй болохоор угаасаа. Тэгээд юу заяа. Өөр байсан юмнууд нь бүр яг cat cafe гэж гарч ирсэн. Тэгээд энэ кофе шоп, кафенууд амирх гарч ирсэн. Тэгээд номын дэлгүүр, bookstore гэж гарч ирсэн. Энэ ихэр юу вэ? Relatable байна. Харин тийм аа би бас тэгж бодсон. Тэгээд кафе мафеж бол бас яг биш шүү дээ ер нь. Тийм үү. Эсвэл тэгээд бүр яг walk in the park гэж гарч ирсэн бүр яг юм. Тэр амар чухал. Тэгээд watch sunset гэж гарч ирсэн байна. Тэгээ ер нь гол юмнууд нэмэрхүүл юм гарч ирсэн байна. За одоо би эсэг болцоонд өрье. За би штэ. Би чамайг за хагасны болцоонд өрөх гэж байгаа. За. Тэгээ би чамд өмнөх 5 дахь өдөр нь чамаас маргааш надаа ингээд 11-ээс 16 цагаа надад зарцуулаач гэгээд би асан заяа. За тэгээ чи зөвшөөрнө. За тийм гут нь би ингээд яг 11 цагта гадаа чи ирчлээ гэж мессеж чингут чи гараад ирэхэд би ингээд машина налцсан гадаа чи зогсож байна. Начиг төмөр төсөөлөхгүй байх юм ерөөсөө Монголд бүр сигналтай. Оо яваач яа. За. Тэгээд хоёлаа ойрхон салхинд гарчаад ирье гэд би хэлсэн. Тэгээ хоёлаа ер нь бол тэрэлж зүг рүү явна. За тэгээд би чамайг нөгөө замдаа өлсөж магадгүй гэж бодоод гэрээсээ нэг хөрхөн юм хийгээд хоёлаа бүр үнэн гэртээ дуртай. Тэгээд ингээ онгойлгосон чинь ингээд яхав за сандвич мэндвич шарсан өндөг мөндөг тэгээ дээр нь ингээд кетчупэр хай гэж бичсэн байна. За тэгээд хоёлынгийнх нь очих газар болохоор штэ ингээм одоо Монгол байхгүй л те байгаа л та. Гэтэ яг тийм миний бодсон шиг чи нөгөө нэг тэрэлжээ нэг юг амар олон ургамалтай нэг юу гэдэг та ямар гарден нэлээ. Тийм. Тэнд заяа. Би чамайг тэнд гэтэ тэрний нэг юм хэсэг булан байд юм амар кози булан. Хоёлаа тэнд очиод динрээ би юугаа захиалсан. За өдрөө болоо захиалсан. Чам сонголтгүй үгэн заяа. Тэгээд захиалаад тэгээд тэр хооронд болохоор хоёлаа зүгээр амар гоё яриа өрнүүлнэ. Тэгээд ерөнхийдөө чиний тухай болон миний тухай ярианд нэг 50-50% тай дурсагдана. Аль нь ер нь ингээд ямар дөө хүмүүс юу хийх гэж байгаа, ямар мөрөөдөлтэй энэ төр гэсэн гоё яриа өрнө. Тэгээд байжгаад хажуу талд нь тэр юуны хажуу талд нэг юм юу байгаа. Ийм оо керамик юм хийдэг мэдэг газар байгаа. Тэн дээр хоёлаа ингээд дейт эхний дейт юм чинь эхний дейтэй гоё турсан газар тийм байт юм уу те? Байхгүй л те. Дурсамж болгож үлдээсэн нэг юм хөөрхөн юм хийя. За. Тэгээд тийм хийн. Тийм гот ингээд ер нь болцооны төгсгөл болгож байгаа. Тийм гот би ингээд чамайг өөрийнхөө тэрэлж авцаа очих дуртай ингээд өөрийнхөө тэрэлж шиг. Одоо ингээд хүнд нэг одоо ингээд амар баяртай үедээ эсвэл амар гонхтой үедээ очдог нэг газар байдаг да. Чамайг тийм газар аваачаа. Тэгээд тэнд хоёлаа жоохон байж байгаа тэгээд харъя. Тэгээд тэр газараа очиж байгаа бас хөөрхөн яриа өрнүүлээ. Тэгээл хоёлаа буцаал дэлгүүрээс нэг жоохон юм авал усандаа авал тэгээл буцаад харина. За. Яди. Гиснес. Болж байна. Тэг ер нь бол яг хотоос гардаг яг өдрийн пикник болцоонууд ер нь бол зүгээр юу гин. Сүүлийн үед амар хийгээг болохоор амар гойсон сагдж байна. Тэгээд миний гэрээсээ хийсэн хоол ямар юм гişнээс. Тэр гоё юм. Яг нэг юм homemade юмнууд амар хөөрхөн санагдаж тийм аа. Яагаад ч юм энэ хүн нэг юм сэтгэл гаргацчтэй гэдэг.
юм төрүүлдэг гэх юм уу. Аха. Тэг ялангуяа нэг хөөрхөн амттай сэндвич мэндвич байгаа юм бол бүр хөөрхөн. Тэгээд яг нөгөө цаг хэлсэн нэмэр хөөрхөн байна. Хамгийн ихний би бүр ингээд ажилласан болоод цаг хэмэр чухал байдаг болсон энэ үед 11-ээс 16 гэх юм бол бүр яг туртай зөвшөөрч болох үс гэх юм уу. Тэгээд очоод хоолоо өөрөө л захиалж байгаа яах вэ? Харилцаараа бас 50-50 таалагдж байна. Яг өөрийгөө яриаддаг хүмүүс амар хэцүү. За нөө юун дээр болохоор эсогийнх дээр болохоор ингэцээс ахгүй юу. Ингээд тэр хүн яг 100% өөрийгөө ярьдаггүй ирнэ тэр хүн өөрийнхөө талаар илэрхийлэх нь амар чухал гэжсэн. Тэгээд нөгөө handmade юм ч юм уу тиймэрхүү зүйл бас хэрэгтэй гэсэн байсан. Тэгээд өөр ихсэн мэлээ. За тиймэрхүү юмнууд бодож л гаргасан. Ер нь ингээд нөгөө юу ааддаг штэ болцоон дээр эмэгтэй хүнийг амар их яриулах хэвээр стон чашаамдээ. Яриулах юм бол эмэгтэй хүн ярих дуртай учраас гэдэг тиймэрхүү юмуд явагддаг штэ. Надад болохоор би өөрөө нэг тийм амар talkative биш заяа яг болцоон дээр. Тэгэхээр ингээд нэг юм яг нэрэл яг 50-50 байх надад амар чухал. Тэгээ тэр хүн бас яг ингээд өөрийнхөө талаас бас ингээд гоё сонирхолтой юмуд яриул илүү гоё юм шиг санагддаг. Хөөе одоо хоёлаа зүгээр яг одоо байгаа юм цаг хугацаанд мөрөөдлийнхөө болцоог ярих уу? Одоо хостойгоо хэмээр байгаа юм байгаа мөрөөдлийн болцоо жоохон бодож байгаа. Тэг би нэг хайгаад надад амар relatable гэж гарч ирсэн байна шүү дээ. Тэр болохоор юу байсан хгүй юм. Home date байсан хгүй. Хин ингээд юм яг юм хийж чаддаг юмнуудаа хуваарлж авч хоолоо хийснээ board game тоглох гэж гарч ирсэн хгүй. Тэгээд энэ бол миний барыг энэ амар дуртай болцоо. Яг хостойгоо хийдэг. Тэгээд бүр бас шаргал суусан. Ямар амар гарч иртий гэж бодсон. Нэг үгүй. Таалагдаж магадгүй болцоонууд нь болохоор cute cafe тэгээд ярэ гэсэн аахгүй юу. Тэгээд оноо авах арга нь болохоор болцооны дараа чамтай ярилцах нь хэр сайхан байлаа гэж хэлэх гинэ. Тэгээд хоёр дахь юм болохоор гар хийцийн оройн зоог эсвэл гар хийцийн нөгөө breakfast lunch гэж. Тэнгүүт гар хийцээ гэдэг нь өөрөө хийсэн гэсэн үг. Тэгээд жижиг юм дээр welcome энтер гэж бичсэн. Эсвэл нэг юм текст бичсэн байвал таалагдана гэжсэн. Тэгээд хаяа. Тэгээд арт болцоонд бас дуртай. Тэгээд төгсгөлд нь бас чиний хийсэн чинь амар хөөрхөн байна гэж хэлвэл таалагдана гэсэн. Тэгээд karaoke night mini party байвал гоё гинэ. Харин тий. Йоо. Тэгээд хамтдаа volunteer хийх гинэ. Тийм ийм юмнууд байсан. Надад ч өмнө ерөөсө бодож байгаагүй мэд. Туртай дургуухаасаа мэдэхгүй байна. Миний л юуны бүр ингээд хамгийн гоё болцоо бол салхинд гаралт гэдэг. Яг гэртээ байх юу гоё. Гэхдээ би ер нь бол ингээд гэрээс гарахгүй удах жоохон дургу байхгүй. Тэгэхээр бүр юм homebody бол бас биш. Тэнгуут ингээд одоо ингээд бодглохлоор бид хоёрын хамгийн хийжсэн гоё юунууд яг ингээд юм агаарт гарсан агаарт. Тийм. Тэгээд нэг өдөр бид хоёр ингээд юу яагаад тэр ажлын өдөр гэсэн заяа хамгийн гоё нь. Тэгээд ажлын өдөр бид хоёр гараад аль нь зүгээр зайнаас хийж болох ажилтай байсан болохоор бид хоёр богд уул руу гараад гэтээ богд уул руу байсан даа тий. Намар штэ. Тэгээд бараг нэг 9 сар мар баг 9 сарын ихээр тэнгуут ингээд нөө богд уул руу гарна гэдэг нь би ингээд уулын өөд гарч ядрахыг ерөөсөө хэлэхгүй байгаа. Тэгээд нэг юм уулынх нь бэлт нэг юм хөөрхөн cozy булан нэг юм хэсэг болоод байх хэлдэг. Тэнгуут яг тэгж очоод тэгээд юм пикник шиг юм засаад аль нь гэрээсээ хоолоо бэлдээд ирсэн. Тэгээд яг тэр өдөр бид хоёр ингээд хоёлаа ер нь ойрын хугацаанд юу хийж арай хамт амьдардаггүйсэн юм тий. Тэгээд хоёлаа ойрын хугацаанд юу хийж аалээ гэл тэгэл нэг хөгжим сонсоол. Тэгэл яг нэг юм намрын нэг юм яг гоё юм налхар амар гоё өдрөөс ахгүй. Тэгэл тэр болцоо миний хувьд ингээд хамгийн сэтгэл үлдсэн болцоо. Тэнд ингээд юм амар fancy юм юу ч байхгүй заяа. Тэгэл амар fancy хэнийг ингээд хичээсэн юм байхгүй. Эсвэл ингээл юм тоол захиалж махиалсан юм байхгүй. Бид хоёр тэр үед машинг байсан тэгэл такси даал очсон. Гэл ингээд юм fancy юмгүй хэрнээ миний хамгийн сэтгэлд үлдсэн болцоонууд нэг. Тэгэхээр ер нь бол юм надад юм байгаль амар чухал. Тийм. Тэгээ нөгөө талаар нь бас азаагийн бид хоёрын хийжсэн хамгийн гоё дэйт юу байсан болоо гэдгийгсэн чинь бас сонирхол юм. Тийм ээ тэ нэрээ. Нөгөө хоёрын талаас бодвол бас юу байсан юм бол гэж бодохоор би бол төвшөөгийнхөө бараг л тааж байна гэхгүй. Ингээд үзье гэсэн киног нь хамт үзэх. Ёо. Би бас тийм азаас ер нь нөгөө гэрийн юутай. Гэртээ байх амар туртай. Тэгэл азаагийн бараг
болцоо бол яг л тэрлэх. Аль нэг нь хоолой гээл гэр амир гоё цэвэрхэн. Аль нэг нь хоолой гээл тэгээд кино үзэх. Азагийн амир удаан хүлээсэн байсан киног хамт үзээд тэгээ зүгээр ингээ хамт хөврөлтөд хэвтэх. Тим юмдаа бас амир дуртай. Тэгээ яг тэр дэйттэй ордын болов за зүгээр нэг юм бас гоё өдөртэй ордын болов. Quality time бол юм болов тийм гэж бодож байна. Би бүр яг ингээд миний хариу гараад миний ингээд шар усыг босоодсан болохоор энэ ингэж штэ гэдэг төвшөөд яриадсан чи төвшөө бас үзээд тэгээ төвшөө явах бас бүр амар гарсан. Вау. Бүр амар гарсан. Тэгээл эсвэл яг хитрхи амар одоо юу агаад нөө гэж бодсон. Юу акцент өгөөд хүнээ итгэх гээд байгаа юм даа. Удиртай нарахгүй ичгээд нэг ингэж идэг штэ тийм тэгээд энэ үг гэж нэг хальт бодсон. Аха нөгөө нэг өдөр болгоны ордны цорхон шахар сайнд нь итгээд идэг гэдэг. Энэ яг үнэн байна гэж идэг шүү. Гэтэ ер нь яг өөрийгөө мэддэг болсон хүн үзчихэж хамгийн юу нь гарах бах те. Зөв нь гарах. Yes яг зөв. Харин би одоо жишээ нь ингээд нөгөө амар олон асуултууд асууж байгаа штэ. Тэр нь ингээд нөгөө нэг чинь үнэн худал гээд ингээд үнэн дотроо 5 худлан дотроо 5 гэдэг маш үнэн арай бага үнэн гэдэг нэг юм хэмжүүр үсттэй байхгүй. Тэнгүү тэрэн дундаас ингээд сонголт хийх жоохон хэцүү гэх юм уу. Одоо жишээ нь би энд одоо ингээд энэ яг зөвдөө гэж 100% итгэж байгаа билүү 75% итгэж байгаа билүү гэдгийг шийдэх чинь бас өөр амар хэцүү байгаа сте. Тэгэхээр тийм яг магадгүй яг миний одоо ингээд нэг амар ингээд шар ус босгож амар зүв бэст үнэн мэст гэж бодоод байгаа шалтгаан нь би одоо яг өөрийгөө илүү нэг юм өмнө үзэжсэнүүдээс илүү мэддэг болсон. Хариулт өгөхдөө нэг юм итгэл үнэмшил өндөртэй болохоор тэг санагдсан байж магадгүй. Тэгээ нөгөө нас амар санагдсанууд нөгөө сул талууд нь яг одоо миний яг өөрийнхөө би өөрөө бүр ингэ сул тал гэдэгтээ хүлийн зөвшөөрсөн яг ажиллаад байгаа юмнууд байсан байхгүй. Тэгээ тэр юу байсан болохоор хитрхи миний төрний чамд харуулдаг үг шүү дээ. Being too nice invites a lot of disrespect гэд. Тэгээ би ингээд таньдагч бай, танихгүй ч бай бүх хүмүүст ингээд too nice сандаад улам ингээд тэрэн зөрүүлээд өөрийгөө зовоогоод байгаа. Тим кейсүүд надад амар тохиолдоод байгаа байхгүй. Тэгээд яа. За тэр сайт нь юу гэсэн бэ? 16 personalities 16 зан чанар. За та бас үзег бол үзээрэй. Гэхдээ бас баг ихэнх хүмүүс нэрэл үзсэн. Тэгээд нөө Instagram-ийнх нь юун дээр нь bio дээр нь тийштэй бүр байж дээ штэ. Ever funny. X-ийн MBTI-ыг асуугаад тэгээд дараа нь нөгөө хүнтэй дейт хийхээр бол MBTI-ыг асуугаад тийм байх юм бол бүр эхнийхээ ч болцоо хийхгүй гэж үгээд бүр хүмүүс. Йоо, тийм ээ тийм нэрээ. Одоо гинт толбогдоод MBTI чи юу вэ? Хамгийн ховор байдаг MBTI-нууд гэж байд юм байна бас дотроо. За. Хүмүүс үзэл хинхэн тийм MBTI-тай байгаамаа гэж гарч ирдэг штеп. Тэгэнгүүт ховорт нь INFJ, тэгээд ENTJ, INTJ, ENFJ гэсэн дөрвөн төрөл баттай юм байна. Харин хамгийн түгээмэл нь ISFJ. За. INFP. Баггүй. Тэгээд ESFJ энэ бий шүү дээ. Тэгээд ISTJ, тэгээд ISFP гэсэн дөрвөн төрөл байна. Хоёулынх нь хамгийн түгээмэл хамгийн ховор хоёр юу юм бэ те? Тийм ээ. MBTI юм байна те. Би ягаад ч юм INFP гэдэг MBTI-г амар сонсон болохоор түгээмэлээд юм байна гэж бодсон. Тийм. Би бүр MBTI-г нь INFP гэдэг гэж ойлгоо явуулсан. Тэгээ би чамруу хэлсэн шүү. Нөгөө INFP-тэй дугаараа өнөөдөр бишээ тэдэнд чигээд. Хүүх бүр ESFJ ч амар их байт юм байна. 12.3% гэж шүү. Хамгийн их нь ISFJ юм байна. Зөвхөн уртлын E интроверт болсон. Тэгээд чинийх болохоор чинийх бүр хамгийн ховор юм байна. 1.5% гэж. Тэгээд энэ ChatGPT-гээр үзүүлээд одоо гарсан маш тий. Тэнгуут яг чиний югаар олсон сайтаар үзээд гараад тааруул nice тий. Тийм ээ тий. Би бас ChatGPT-гээр үзье. Тэгээч нэрээ. Тэгээ. Одоо үзчихээ шууд гарна. Аха. Миний MBTI тодорхойлоод өгөөч гэл асуувал шууд 4 асуулт өгч хэлээ. Оо тэгээд нөө энийг хэлж болох юм болоо болохгүй юм л. Тэрсэн яриад болохгүй л ихнэ. Big Bang биш Big Bang. Тэян 6 сард гээд хэллээ. Тэгсэн хат болсон юм. Оо тийм үү? Тийм. Баталгаатай болсон гэдэг нь ямар нэгэн шоун дээр эсвэл зүгээр хувийн тоглолт юм тоглолт нь. Оо тийм үү? Тийм. 6 сард гэсэн. Тэрийг үзье.
Тэгэл та. Тэянг. Вау. Яг нөө Rain Man тэгээ нөө хим ингээд нэг яахгүйсэн. Өрхийн ирлээ. Тэг яг Тэянг гэсэн чи амар. Нөгөө хин сүүлд ирсэн чи хим блэ? Мамамуги. Яхан гэдэг юм Оо, хуасаа юу? Тийм хуасаа ирж мэрхэд Мамамуги охин ч гэсэн. хуасаа ирж мэрхэд бүр яг ингээд амар догтлохгүйсэн чинь Тэянг гэсэн чинь hits different. Оо, тэгээ нөгөө марафон маань 5 сарын 24-нд юм бэл шүү дээ. А яах чи нэрээ тэгээд. Одоо бүр нэр үнэн сэнсэрсэн явж байна. Йоо. Юу хагасаа бүтэн сайн гоё гүгээд юм ээ гэж бодсон чинь бүр. Гараад ирдэг гинэ. Ой гарч байна. Тийм ээ. Оо. Юрсэний. ESFJ the console гинэ. За тэгвэл ер нь бас үнэн байх магадлалтай л юм байна тий. Тийм ээ. Гэхдээ нөгөө нэг одоо би нөгөө мэдэж хариулаад байна гэх юм уу? Энэ угаасаа зөв гэж хариулаад байна юм шүү. За юу юм бэ? Би нэг 4 асуултны 2 дээр нь одоо нөгөө энийг яачих юм бол үсэг нь тэр байна гэдгийг нь мэдэгдээд байна л да. Тийм болохоор жоохон нөлөөлж байгаа юм болов уу гэж бодлоо. Хальт тийм. Аха. Гэтэл гараад ирлээ. За. За дуусахгүй. Аха. Тэгээд тэр нөгөө нэг юуны би нөгөө Таиландын хос өмнө баахан AI-аар баахан ажиллаа амжилсан ахгүй. Юунд амар их ажиллаа амжигддаг AI-аар. яаж? Тэгэл нөгөө юуны бүтээж хийж байгаа юм чинь бас тэгэл ажиллуулж байгаа юм чинь. Тэгэл хэрэлдэж уралцаал юм хийдэг байхгүй нэг өдөр. Тэгээ би яг нөгөө юун дээр Таиланд явсан юун дээр юм ихтгэл сонсож байгаад тэгээ ингээд ер нь AI-ыг ажилдаа яаж ашиглах юм AI ер нь яах юм бах гэж ярьж байгаа. Тэгэл ер нь амар сонирхолтой лсэн л та. AI нөгөө ингээд юм улаангой бүтээл залбарт ингээд finishing product ерөөсөө санал болохгүй. Гэхдээ одоо санаа тийм сүүлийн үр дүнгээ гаргахад чинь амар их замын чинь хэлбарчилж өгнө. Тиймүүд хүмүүс ингээд нөгөө AI-аас the fear of AI гэж ярьж байгаа хгүй. Амар хайж байгаа ингээл human creativity-г ингээл устгаж байгаа гэж байгаа боловч нөгөө талаараа бас ингээд нөгөө цаг хугацаа хэмнэх гэдэг зүйлийг амар сайн хийж өгч байгаа учраас одоо нэгэн тал AI бид нарын ингээд хажууд байна нүр тудлаад ирсэн юм чинь ажилдаа AI-ыг айхгүйгээр одоо цаг хэмнэх байдлаар эсвэл бол арай сонирхолтой байдлаар ашиглаад ажилдаа ашиглаад үзэж байгаарэ үзээч гэдэг зүйл амар яригадаад тэрээс айгуу сонирхолтой. Nice. Кейс юм шиг харин нөгөө юу бас ч одоо сүүлд бүрдтэй арай л хөгжөөд бас л жоо яах хэмжээний л болсон лээсэн л та тэр нөгөө Ghibli-гийн одоо бүр нөгөө зурнуудаа хөрвүүлж гаргаад ирсэн шүү дээ. Тэгээ тэрнээс өмнө болохоор бас яг нөгөө нэг AI ChatGPT-гийн generate нь зураг нь яг тэр Ghibli-гийн шиг биш гэхдээ дэжгүй гаргаж ирээд байдаг байсан байхгүй. Тэр үед нь төвшөө. Тэгээд надад нэг зураг үзүүлээд энийг би зурсан уу AI зурсан уу гэж харуулдаг байхгүй. Тэгээ би бүр ингэ шокнд ороод миний тэгээ харах үнцгэл юм бэлээ. Тэгээ би болохоор бүр амар айсаахгүй. Жишээ нь ингэ чи яахгүй байна уу гэж би төвшөөс суугаад ингээд чиний ажил ингээд AI-аар орлогдож болохгүй ажил юм шиг мэдрэмж чамд төрж гинөө гэж би асуугаад тэгсэн чинь төвшөө. Ямар сони юм би л авдыг чавж ирсэ бодоогүй. Миний ажлыг болон хөнгөвчлөх юм шиг санагдсан гэд. Тэгээ төвшөө болохоор ажилдаа тухайн үедээ яаж ашиглаж ирсэн гэхээр бүр амар смарт ингээд юм. Тэг комикнууд зурж байгаа шүү дээ. Тэнгүүд ингээд одоо чинь гүлгэн муужгааг нэг хүнтэй уулзаад ингэж одоо юу гэдэг нэг амар айж байгаа гүлгэн муужгаагийн дүрсийг зурлаа гэхэд шууд санаанд нь яаж зурх вэ гэж бодонгууд ингээд жоохон бодох хугацаа шаардлагатай байгааз тэнгүүд шууд ингээд AI-аар зуруулангууд final product биш ч гэсэн нэг юм гар нь эндээ байх юм байна. Энд нь эндээ байх юм байна гэдэг юмнууд гаргаж ирж байгаа учраас би тэрийг нь хөгжүүлээд final product болгож чадж байгаа байхгүй юу гэдэг юмнууд хэлээд тэгэл би яг төвшөөгийн дэрнээ сонсоод хүний яг харах үнцэг юм байна гэж батсан. Тэгээд нөгөө айхаас илүү хандлагаа өөрчлөөч. Ингээд энийг ингээд зүгээр арга хэрэгсэл түүл гэдгээр нь хараад тэгээд процессто өдөртмийнхаа процессто ашигла гэдэг зүйл яригдсан. Тэр үнцөг бас амар сонирхолтой. Гэтэ яг одоо ингээд Ghibli мебли бол final product л зураал байна л та тийм. Харин тиймүүд төвшөөс дэрэг тэгсэн. Одоо жишээ нь яг нөгөө нэг хуйлаа зураг Ghibli болголоо гэхэд хуулийнхын зураг байгаа учраас тэрийг конверт хийгээд Ghibli болгож байгаа байхгүй юу? Түүнээс ингээд анханаас нь ингээд Анда 92-ыг ингээд Ghibli болгоо гэх юм бол нөгөө нэг ихний өгөгдөл дата байхгүйгээр AI гаргаж чадахгүй шүү дээ. Тийм болохоор гээд бас төвшөөд гисэн тэгэл. Тийм. Тэр тэгээд ер нь хаач яригдчихэж байгаа
сонирхолтой сэдв байсан. Тэгээд яг эсрэг талд ингээ human creativity гэдэг хэлтгэл яваад. Тэр бас амар сонирхолтой. Хин ч одоо human creativity-г бит хийж чадахгүй. AI байсан ч чадахгүй гэл. Эсрэг тал. Тэрээс амар Тэгэл гоё. бид нар бас AI-г зөвхөн ChatGPT л гэж бодоод байна л да тий. Тийм. Гэхдээ нөгөө талаараа бас нөгөө чиний дээр ярьжсэн AI-ийн нөгөө дэлхийд байгаль орчинд үзүүлж байгаа нөлөө бол бүр ингээд зөв юу тэрний үр ашиг байтугай юм яригдтал юм л л тийм. Харин тийм л. Тэрийг тэгээд Энийг хойлохнаа ярьлуу чат юу нэр подкаст нэрээ ярьлуу. хойлол ирсэн баг. Тийм тэр болохоор нүг сүүл нэг Лос Анжелес нэг амар гал гарсан шүү дээ. Тэгээ тэрийг болохоор зүгээр батлагдаагүй. Гэхдээ зүгээр зарим хүмүүсийн таамаглаж байгаагаар одоо нүг AI-ыг ашиглахын тулд маш их эрчим хүч зарцуулагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр яг хүмүүсийн AI хэрэглээ одоо өдрөх тусам нэмэгдэж байгаатай холбоотойгоор одоо юм галт төмөр байгаль нөлөөтэй юмнууд гарахад нэлээд юу болж байгаа гэсэн юмнууд хамгаалалт гарсан юм бэлээ. Тэгээ тэрийг харсан чинь нэрэл тийм юм шиг санагдаад. Тэгээ би бүр яг юуг нь тоомог нь мартчих ямар ч байсан. Юунаас AI-аас нэг удаагийн хайлт хийхэд хаанаас Америкийн нэг мужаас нөгөө муж руу альчуулээд тийм distance хүрэх хэмжээний нислэг хийх хэмжээний эрчим хүч зарцуулагддаг. Нэг л удаагийн хайлтанд гэж байгаа байхгүй. Тэгэхээр 1 секундэд хэдэн хүн хэдэн удаагийн хайлт хийж байгааг бас таамаглашгүй тий. Тэгэхээр тэгээд бас нөгөө яригдчихэж байгаа өнцгөн ингээд хэрвээ тийм одоо их хэмжээний эрчим хүч ялгаруулдаг байгаль орчинд сөрөг нөлөөтэй бол бид хэд AI-аас одоо саяны ийм сонин хэрэггүй юм шаардлагагүй асууж болохгүй гэж бас яригдаад байсан. Ингээд AI-аар одоо жишээ нь ингээд хүмүүс амар рандом юм хэлгээд байгаа шүү дээ. Одоо жишээ нь нэг ярьсан жишээ нь юу ч хэлээ шүлэн дотор амьд дахиа байгаагаар хийгээд өгөөч гэх юм уу тий. Тэр бол ингээд хэний ч амьдралд хэрэггүй. Гэхдээ эрчимүүч зарцуулж хийгдэж байгаа юм учраас тэрийг ингээд AI-д ч өгөөд хэрэггүй, өөрсдөө ч тэрийг ингээд яагаад хэрэггүй. Яг зүгээр хэрэгтэй юм а хийгээч гэх. Сүүлийн үед ажиглахаар ер нь бол баг Google ашиглахаа болоод баг шууд л ChatGPT-гээс юм хайх тийм хөвчлүүд амар их болсон шүү. Тэгэхээр бас бодвол штэ тий. Юу сүүлдээ ер нь юу болох юм бол та тий. Жохон амар л нэг аюултай. Нэг нөгөө iRobot Ex Machina гэдэг нэг кинонод үзтээ. Тэр мэр бүр амар базаа баг анх гарч үзэж байхад бол нэг юм амар уран зөгнөлт юм шиг санагддаг штэ. Одоо бол бүр хажууд байгаа юм шиг л санагдаж байна. iRobot бас амар эвгүй кино тий. Тэгээ бүр ингээд яг ингээд болох юм шиг санагдаад ирвэл бүр эвгүй кино юм шиг санагдаад байна. Тэр хүндээ урчилж хараад тийм кино хийж ийн гэдэг бас амар шүү тий. Скол бол тэр үтсэн киногоо бодит болохын тулд ажилтдаг хүмүүс байгаа хаа. Ёо гэснээс. За сүултээ ивчүүлчих. За тэгээд энэ удаагийн дугаартай хамт байсан баярлалаа. Хэдүүлээ дараагийнхаа дугаараар уулзцгаая. Баяртай.